За, сайн бацхан уу хүндэт эрдэмтэн судлаач та бүхэнд энэ өдөр мэндийг хүргэе. Байгальчин аялал жуулчлалын яам Монголын зэрлэг амьтны судлалыг хамгаалах төв газар зүй геологийн хүрээлэн Монгол улсын их сургууль болон байгальчны судалгаа шинжилгээний төв хамтарсан Монгол орны экосистем ба биологийн төрөл зүйд урамсгалын өөрчлөлтийн үзүүлэх нөлөө өнөөгийн төлөв байдал сэдвтэ эрдэм шинжилгээний баг хурлыг 2020 оны 11 сарын 27-нд зохион байгуулахаар төлөвлөж байсан. Гэвч харамсалтай цар тахлын нөлөөний улмаас бид үйл ажиллагаагаа тодорхойгүй хугацаагаар хойшлуулах шаардлагатай учирсан. За тэгээд мөн сүүлд бид 2021 оны 2 сарын 25-ны өдөр энэ хуу хурлаа онлайн байдлаар цахим байдлаар зохион байгуулахаар одоо ийм шийдэлд хүрсэн байгаа. За тэгээд цахим хэлбэрээр зохион байгуулах шаардлага юм улмаас ханын илтгэлээр оролцож байгаа судлаачд маань өөрсдийнхөө ханын илтгэлийг танилцуулсан 5 минутын видео бичлэгийг хийж одоо илгээх шаардлагатай болсон байгаа. За тэгээд эдгээр судлаачдаа зориулан энэхүү танилцуулга видеог хийж бэлтгэн хүргэж байна. За та бүхэн дэлгэцээ бичгтээ танилцуулга хийхдээ зүүн видео хийдэг конференц хийдэг програм хангамжийг та бүхэндээ санал болгож байгаа. За тэгээд энд бол та бүхэн эхлээд зүүн програмаа татаж аваад суулгаад нэвтрээд орсон байх шаардлагатай. За тэгээд үүний дараа бол нэвтрээд ормогц new meeting гэж байгаа. За энэ хэсэг дээр дараад за энийг томруулчихъя. За компьютерийнхаа аудиогоор нэвтэрч орж гин. За за үүний дараа та бүхэн энэ доор харагдаж байгаа record хэсэг дээр дарснаар та бүхний компьютерийн дэлгэц болон дуу хоолой шууд бичигдээд эхлэх байгаа. За энэ дээр дарыг. За бичээд эхэлсэн recording гэж байна. За үүний дараа та бүхэн пост руу харуулахын тулд share screen буюу дэлгэцээ одоо хуваалцах шаардлагатай байгаа. За тэгэхээр энэ байгаад share screen гэсэн зочлоор дээр дараад screen-ийг бүгдээр нь харуулахаар за ингээд дарж болно. За тэгээд үүний дараа мэдээж share хийгээд за ингээд таны дэлгэц зүйл бол одоо үндсэндээ бичигдээд эхэлсэн байгаа. Та дэлгэцээ ширилсэн байна гэсэн үг. За үүний дараагаар нь та шууд постэр руугаа очино. За постэр маань нэгдүгürt за энэ дээр бол би JPEG үргэлжлэлтэй боيو зургийн хэлбэрээр постэрэ хадгалсан байгаа. За тэгээд постэр илтгэдэг танилцуулах үедээ та бүхэн яг аль хэсэг дээр төвлөрч ярьж байгаа тухайн цаг үедээ тэр хэсгээ илүү тод томоор харагдахаар та бүхэн тэр хэсгээ зүүмлэрээ яваад гээд зурган дээр бол мэдээж ийм постэр хэлбрээр ийм бүтэн хэлбрээр харахад бол хүнд хараад ойлгох унших боломж хязгаарлаг юм л. За тийм учраас та бүхэн аль болох билэгцээ дүүрэн байх зорилгоор за тэгээд илүү тод байх зорилгоор зүүм хийж томруулах шаардлагатай. За тэгээд яг аль хэсэг дээр явж байгаа тэр хэсэг рүүгээ маусара зөвгөөд за тэгээд ингээд танилцуулаад яриад графика зурга тайлбарлаад явчих болно гэсэн. За өөрөөр бол PDF форматтай байх юм бол мэдээж та бүхэн бас мөн түрүүнийхтэй адилхан гэхдээ энэ хажуугаар нь гарч ирж байгаа эдгээр зүйлсийг аль болох халуулаад эсвэл read mode гэдэг дээр тавьж болно. Эсвэл view зэрэг ороод за full screen mode дээр тавиад за ингэснээр бол дэлгэц манд өөрөө харагдана. За тэгээд та бүхэн зөөмлөх хэсгээ бол компьютерийнхаа control дээр дараад маусныхаа дундлынх нь нөгөө гүйлгдэг scroll дээр нааш цааш ингээд дарах юм бол томроож жижигрээ явчин. За тэгээд чөлөөтэй дээш доош нь гүйлгээд тухайн ярьж байгаа хэсэг дээрээ аваачаад тэгээд танилцуулга хийх боломжтой байгаа шүү. За тэгээд үүний дараа илтгэлээ танилцуулаад пасруу танилцуулаад дуусны дараа та бүхэн дэлгэцээ шир хийхээ зогсооно. За ингэнгүүт шууд зүүмийнхаа нөгөө үндсэн дэлгэц рүүгээ гараад ирнэ. За энэ тохиолдолд та одоо хэдийгээр дэлгэцээ зогсоо шир хийхээ зогсооцсон ч гэсэндэ рекорд буюу бичлэг хийж байгаа. За тэгээ энэ үед нь бол та шууд рекорд стоп рекординг гэдэг дарна энэ дээр. За ингэснээр meeting recording has stopped гэж за
бичлэг маань зогссон. За харин энэ уулзалтын төгсгөл буюу энэ end гэсэн товчлоор дээр дарснаар энэ хөө видео маань бичлэг маань MP4 хэлбэрээр хадгалагдана гэж байна. За тэгэхээр ингээд дуусглаа. Тэгэнгүүт энэ хөө саяны хийсэн танилцуулга видеог маань MP4 болгож хургуулж байна. За энэ видеог хөрвүүлээд дууссаны дараа тухайн видео хаана хадгалагдаж байгаа вэ? Тэр фолдер маань автоматар нэгддэг байгаа. За энэ дэлгэцээ бүтэн байгаа. Энийг хаачих. За энэ автоматар нэгдсэн байна. За энэ дээр болохоор видео маань MP4 форматтай байх хэрэгтэй. За тэгээд за яг энэ аудионы дангаараа бас байгаа. За тэгээд та бүхэн энийг видеого нээж үзээд за ингээд дуу хоолой босод ингээд танилцуулсан юмнууд нь одоо бүрэн байна уу? Шаардлага хангаж байна уу гэдгийг та бүхэн үзэж шалгаад за тэгээд бидэнд илгээх байгаа шүү. За тэгээд өөрөөр бол та бүхэн мэдээж өөр програм хангамж ашигладаг бол түүнийг ашиглаад хийж болно. За одоо жишээлбэл миний энэ компьютер дээр веб браузер дээр Google Chrome дээр screen recorder гэдэг энэ нэмэлт байгаа. Одоо нэмэлт төл. За үүнийг extension гэж яВДАг. Тэгээ үүнийг нэмж суулгаад та бүхэн бас дэлгэцээ бүхлээр нь recording гэх буюу одоо бичлэг хийж болно. За мөн эсвэл өөр програм хангамж та бүхэн байн ашигладаг байдаг бол түүнийг юм ашиглаад бидэнд 5 минутынхаа видео танилцуулга видеог илгээж болно. За тэгээд танилцуулга видео маань MP4 өгтгэлтэй байвал зүгээр. За энэ screen recorder хийсэн энэ төлөгийг ашиглах юм бол энэ маань MP4 биш арай өөр өгтгэлтэй хадгалдаг. Тэгэхээр түүнийг хөрвүүлээд MP4 болгоод бид нэр үйлгээхэд болно. За баярлалаа.